Хонгор нутгийн иргэний нийгмийн байгууллагуудад гендерийн үндэсний хороо Азийн хөгжлийн банктай хамтран ядуурлыг бууруулах Япон улсын сангийн дэмжлэгтэйгээр хэрэгжиж буй иргэний нийгмийн оролцоотойгоор гендерийн тэгш байдлыг хангах төсөл гендерийн хөвшмөл ойлголт хандлагыг өөрчлөх зорилготой хүндлэлт хөөс хамаарлгүй аяны хүрээнд төслийн багийн зарим гүшүүддгийг боёо уусуманд ажиллав. Тус суманд аймгийн гендерийн салбар хорооны ахлах мэрэгчлэлтэн дээрх төслийн олон нийтийн мэдээлэл харилцааны багийн гишүүн Наран Чимэг гендерийн эрх тэгш байдал хүндлэлт хөөс хамаарлгүй аяны өвч байдал 6 настай хүүхдийг тойрсон толгомцсон асуудлаар судалгаа явуулах зэрэг сэдвүүдээр багийн засаг дарга багийн эмч сумын нийгмийн бодлогын болон соёлын төвийн ажилтнуудад сумын удирдлагын сургалт мэдээллийг өндөржүүлсэн бэлэн байдлын шаардлагын дагуу дүрм журмыг бүрэн хангах нөхцөлд явууллаа. За өнөөдөр баяа хосонд маань хүнлэлт хөөс хамаарахгүй сэдвэд сургалтыг зохион байгуулсан бидний сэтгэлд маш их таалагдлаа. Бидний одоо нийгэм толгож байгаа нийгмийн хөвшмөл ойлголтыг өөрчлөх томоохон хэмжээний сургалт болсон гэж ойлгож байна. А энэ сургалтанд маань багийн дарга нар, багийн эмчнэр болон удирдах төвчнөр албан тушаалтнууд орсон сургалтын томоохон авалттай амжилттай зүйл боллоо. Удирдах албан тушаалтнууд оролцсноор сумын хэмжээний бодлого төлөвлөлт зохион байгуулалтанд гендерийн тэгш байдлыг хангах чиглэлээр одоо бодлого боловсруулалтанд нэлээдгүй өөрчлөлтийг оруулна гэдэгт бол найдаж байгаа. Мөн тэдний санал бодлыг сонсож гендерийн мэдлэг олгох хүндлэлт хөс хамаарлгүй аяны үр дүн ач холбогдол аймгийн иргэний нийгмийн байгууллагуудад хэрэгжиж буй дээрх төслийн талаар мэдээлэлжүүлж цаашид хэд хэдэн асуудлаар холбогдох байгууллага хүмүүстэй хамтран ажиллахаар болов. Би бол одоо хөдөөний багийн засаг дарга алга хашдаг хүний хувьд бол яг хөдөө бас гендерийн асуудал их доголдтой байдаг л да. Ихэнх одоо нөгөө эмгтээчүүд нь өнгөтэй айлын хүүхдүүд нь оюутан болоо явчдаг. Хөдөө баг дээр өргөтэй айлын хүүхдүүд малаа малдаад ингээд өргө толгоос маркер ингээд нэм асуудалтай хүнд байдаг. Энэ сургалт сууснаар нөгөө эрчүүдтэйгээ бид нар яаж харьцах вэ? Өнгөтэйчүүдтэйгээ яаж харьцаж гендерийн эвчилтгэс байдлыг яаж хангаж ажиллах вэ гэдэг дээр нэлээд том мэдээлэл авлаа.